Баялаг үтээгчдийг дэмжих холбоо болон нийслэлийн засаг даргын хэрэгжүүлэгч агентлагийн удирдлагууд уулзалт зохион байгууллаа. Цаашид тус хоёр байгууллага ажил эрхлэлтийг дэмжих, жижиг дунд үйлдвэрлэлчлэгийг эрхлэхэд таатай орчин бүрдүүлэх асуудлаар хамтран ажиллах юм а. Зорилт мэрэгчлийг дэмжихэд төр хувийн хөвчлөлийг хамтран ажиллах шаардлагатай. Иймд баялаг үтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Дав Баяр нийслэлийн засаг даргын нийгмийн хөгжил боловсрол эрүүл мэндийн асуудал хариуцсан орлогч Төмөр Төмөө Тэргүүтэй албаны төлөөлөлттэй уулзалт хийлээ. Уулзалтаараа хөдөлмөр эрхлэл дэмжих Монгол улсад жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэхээ эрхлэхэд таатай орчин бүрдүүлэх асуудлаар талууд санал солилцож хамтран ажиллах ажиллалаа тодорхойлсон юм а. Улаанбаатар хот 2022 оныг одоо иргэндийн ээлтэй иргэний жил болгон зарлж байгаа. Тэгээ бид нар өнөөдөр баялаг бүтээгчдийн холбоон дээр одоо манай нийслэлийн харьяа гол одоо хөдөлмөр эрхлэлт халамжийн дарга нартайгаа удирдлагуудтай нь уулзлаа. За, эх 7 хоногоос тодорхой салбарын одоо үйл ажиллагаатай чиглэсэн санамж жижиг байгууллах жилийн төлөвлөгөөгөө гарах төрийн өс байгууллах хувийн хвшилтэйгээ хэрхэн үр дүнтэй хамтран ажиллах талаар бид нэр тодорхой саналуудыг солилцож өнөөдөр уулзалт хийлээ. Энэ удаагийн арга хэмжээ бол нийслэлийн салбарын тамга газартаа хамтран ажиллах одоо хамтран ажиллагаа эхлүүлж байна. Юу гэх юм бол нийслэл дээр 2022-23 оны ажлын төлөвлөгөө батлагдсан байна. Мөн одоо хөдөлмөр хэлтийг дэмжих үндэсний зөвлөх оролдож шийдвэрээ гаргасан байна. Тэгээд өмнө нь одоо жилүүдэд 5 төрлийн арга хэмжээ хэрэгжүүлдэг байсан бол энэ жил одоо 2 арга хэмжээ нэмэгдэж орж ирсэн юм байна. Тэгээд энэ хөтөлбөрүүдтэй одоо манай баялаг үтээгч дэмжих холбоо, мэргэжлийн нэгдсэн холбоогийн зөвлөлд хамтран ажиллахаар одоо тохлоо. За, энэ оны 2 дуусарын 14-нд хөдөлмөр эрхлэлтийн үндэсний зөвлөл хуралдаж хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр 7 хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр батлсан бөгөөд тус хөтөлбөрүүдийн хүрээнд хамтран ажиллахаар нийслэлийн засаг даргын хамгийн газрын төлөөллөлтөд ярилцлаа. Ингэхдээ нийслэлийн хөдөлмөр эрхлэлтийн газраас хэрэгжүүлэх ажлуудад холбооны гишүүдийг хамруулах, мэдээллээр хангах зэрэг олон талаар нэгт хамтран ажиллах юм а. Баялаг бүтээгчдийн холбоотойгоо энэ жилийн хүрээнд бол бид одоо энэ хөтөлбөрүүдийн хүрээнд одоо шилдэг стартап шалгуулах арга хэмжээндээр бол хамтарч ажиллая. За, энийг бол олон нийтэд түгээх ажлыг бол хамтарч байгуулж ажиллая. За, энэ стартап сонгож шалгуулах арга хэмжээнд бол энэ жил нийслэлийн хэмжээнд 18 төслийг шалгуулна. За, дөрөв бүрээс 2 төсөлд шалгуулдаг. Хэдийгээр одоо дандаа тэтгэр сэтгэмж авдаг иргэд байдаг юм шиг боловч за нийгмийн халамжийн үйлчлэгээ маань бас бидний хөдөлмөр эрхлэгч болох чиглэсэн анхан шатны тусламж дэмжлэгийг үзүүлэх бас ийм үүрэгтэй салбар бар байгаа. За, энэ үүргийнхаа хүрээнд бас нийслэлийн хөдөлмөр эрхлэгчтэй газартаа хамтраад баялаг бүтээгчдийн холбоотойгоо хамтраад энэ өрхийн бичил бизнес эрхэлж байгаа. Энэ чиг үүрэг бүхий нийгмийн халамжийн зорилтод бүлгийнхаа иргэдийн үйл ажиллагааг одоо энэ баялаг бүтээгчдийн холбоотой ууж ажиллах нь одоо хамгийн зөв зохистой бас ийм дааварштай уулзалт болж чадлаа. За, энэ хуулцлыг жижиг дунд үйлдвэрлэлчлэгийн эрхлэгчдэд нэг хэрэгтэй үр дүн авчрах олон ажлын эхлэл хэмээн гарч байгаа ба төрийн олон чиглэлийн мэрэгчлэнүүд оролцсон нь уулзалтыг илүү үр дүнтэй, өргөн цар хүрээтэй болгосон юм а.